Улсын хурлын дарга эрхэм гишүүдийн энэ өдрийн ямар болон айлтгал мэдлээ. За бид их чухал зүйл хэлж байна. Үндсэн хуулийн цэцэн бол үндсэн хууль одоо холбогдох хуулиуд үндсэн хууль зөрчил талаар дүгнэлт гаргадаг одоо ийм эрх бүхий субъект, ийм эрх бүхий байгууллага. Гэхдээ энэ дээр бол бас гаргасан дүгнэлтийг хүлээж авах хэсэг асуудал нь бол улсын хурлын бас өөрийнх нь бүрэн эрх. Энэ дээр одоо саналаа илэрхийлэх нь бас гишүүдийн бүрэн эрхээ. Энэ дөрвөнд би бол нэг ийм зүйл хэлмээр байна. Яг энэ асуудалтай холбоотой шийдвэр дүгнэлт бол 1993 онд гарчихсан. Тухайн үед үндсэн хуулийн цэцээс яасан гэхлээр зэрэг энэ ижил төстэй одоо ийм заалт байж байгаа юм л да. Тэр нь бол тухайн үеийн одоо улсын хурлын сонгуулийн тухай хуулийн 36-гийн 3-т санал огт тэмдэглээгүй эсвэл мандатын тооноос дутуу буюу илүү тэмдэглэсэн энэ үйл зааснаас өөр ямар нэг тэмдэглэл хийсэн бол саналын улсыг хүчингү тооцно гэдэг нь бол үндсэн хууль зөрчөөг гэдэг юм дүгнэлт гаргасан байхгүй. Энэ дүгнэлт айл 32 жилийн өмнө гарчихсан. Энэс хойш хугацаанд эрхэм гишүүдээ нэг зүйлийг бид ойлгох ёстой. Монгол улсад ардсан одоо жишээ нь дэглэм хэвээрээ байж байгаа. Үндсэн хуулиар бид нар төрийн байгуулалт бол парламентын засаглалтаа хэвээр байж байгаа. Төрийн байгууламжийн үед бол бид нар нэгдмэл улс хэвээрээ байж байгаа. Үндсэн хуулийн үндсэн одоо зарчим бол хэвээрээ байж байгаа. Гэвч өнөөдөр одоо жишээ нь 2024 оны дүгнэлт нь бол үндсэн хууль зөрчсөн гэдэг ийм дүгнэлт гарч байгаа нь бол өөрөө бол бас эргэлзээ төрүүлж байна гэж байна. За энэ асуудлыг бол бас судалж үзсэн. Төрийн байгуулалтын байнгын орондоо ч гэсэн бид энийг бол их тодорхой ярьсан. Чөлөөтэй сонгох хэрэг гэдэг нь юу юм бэ гэж. Энэ бол цэвэр онлын маргаан. Энэ бол цэвэр одоо бас практик маргаан байна. Чөлөөтэй сонголт гэдэг бол хоёр болон түүнээс илүү хөлбраар сонголт хийх боломжийг олгосон байхыг чөлөөтэй сонголтоо гэж хэлж байгаа. Тэгэхээр яг энэ одоо шинэ шалгуураар нь аваад үзэх юм бол чөлөөтэй сонгох эрх нь байж байгаа. Сонгогчтой хувьд бол тэгэхээр энэ бол ямар нэгэн байдлаар энэ сонголтын одоо зарчмыг бол зөрчөөгүй гэж одоо үзэж байгаа учраас энийг таавахын бас харгалзаач гэж байгаа юм. Цаашлаад чөлөөтэй сонголт гэдэг бол ямар нэгэн одоо шинэ этгээдийн шахалт дарамтад одоо шинэ санал өгөхгүй байх энэ одоо нөхцөл хэлж байгаа юм. Тэгэхээр энэ зарчим бас зөрчигдөөгүй гэж байгаа юм. Шууд бус одоо шууд сонгох хэрэгт нь халдж яана гэж байгаа юм. Шууд сонголт гэдэг бол ямар нэгэн одоо шинэ институтсээр дамжуулж, сонгуулийн ямар нэгэн төлөөллийн байгууллагаар дамжуулж саналаа өгөхийг хэлдэг ингээгүй учраас энэ бол бас энийг зөрчөөгүй гэж үзэж байгаамаа. Цаашлаад сонгуул бол сонголт хийх нь бол бас нэг талаар ирэх боловч нөгөө талаар бас үүрэг. Бид бол төрийн байгууламжийн бол нэгдмэл улс учраас энд одоо сонголтыг бүрэн хэрэглэх одоо үүрэг бас өөрөө дагалддаг. Сонголттой холбоотой үүргүүд олон байдаг л да. Тэгэхээр энэ үүднээс наваад үзэх юм бол сонголтыг төлөөллийн байгууллагад бүрэн болох үүднээс энэ зохицуулт хийгдсэн. Энэ бол Монгол улсын үндсэн хуулийг 1992 онд батлах энтэй уялдсан байдлаар улсын хурлын сонгуулийн тухай хуулийг одоо шинэ гарах үед бол маш тодорхой судлагдаад тэр одоо олон улсын нийтлэг зарчим, ардсан дэглэмтэй улсуудын тэр зарчмыг бүрэн одоо тусгасан ийм сонголтын хэлбэр байгаа учраас, сонголтын зарчим байгаа учраас үндсэн хуулийн цэцэн энэ шийдвэрийг бид хүлээж авах боломжгүй байна гэдэг дүгнэлтийг төрийн байгуулалтын байнгын хорон дээр ярьж гаргасан гэдгийг та бүхэнд хэлье. Анхаарлаа тусанд баярлалаа. За үг хэллээ. Оцронгийн өмнө чимэг шүү. Асуулт асууж